2015 оны 4 сард засгийн газрын 164 дугаар тогтоол гарсан уг тогтоолын төслийн танилцуулгад 100 толгой идэлх шонхрыг гадаад улс орнуудад гаргаснаар амьтны нөөц ашигласны төлбөр хураамжийн орлого 2.3 тэрбум төгрөг байхаар төсөвлөжээ. За уг нь байгалийн нөөц ашигласны төлбөрийн тухай хуулийн дагуу 1 идэлх шонхрыг амьдаар барьсан бол 10,800 амрикт долларын хураамжийг төлөх заалттай. Энэ нь одоогийн ханшаар 28 сая төгрөг буюу 1 идэлх шонхрыг амьдаар барьсан хураамжийн төлбөр юм. Гэвч засгийн газрын нууц тогтоол гарснаас уулж амдаар барьсан гих заалтыг агнсан болгон өөрчилж хураамжийн мөнгөндөн огцсон бурчээ. Тодруулбал нэг идэлх шонхор агнсан бол 7 сая 40 мянган төгрөгийн хураамжийг төлөх болсон байна. За шонхорыг амдаар нь барьсан бол 28 сая төгрөгийн хураамжийг төлдөг байсан. Харин өнөөдөр агнсан гих заалтаар ердөө 7 сая төгрөгийн хураамжийг төлдөг болсон нь улсад ихээхэн хохиролтой болчиход байгааг холбооноос мэдгдлээ. Хамгийн түрүүнд уншсан энийг оюун хорл над өөрөө өгсөн шүү. Би өөрөө та намайг юу яагаад байгаа юм? Би гар үсгийг зурсан үнэн. Би ийм санаатай байсан юм а. Ингэ танилцуулга өгсөн юм а. Тэгээ нууц олцсон юм а. Би нууцыг тань задламаар байна гэдээ энэ бичгээ над өөрөө өгчээс. Нууц тогтоолоос болж өнгөрсөн хугацаанд 1000 гаруй шонхор хилээр гарч ус 20 гаруй тэрбум төгрөгөөр шатсан болохыг холбооноос мэдэгдэж байна. За ямар учир шалтгааны улмаас тухайн хураамжийг бууруулсан асуудал нь өнөөдрийг хүртэл тодорхойгүй байна. За олон улсад шонхор шувууг гадаад руу альваа зориултаар гаргадгүй нэг ховор амтан учраас амьсан амдар барьсан гэх шалтгаанаар хил давуулахыг хориглодгоо. Гэтэл Монгол улс нэг ховор амтнаа хил давуулж түүнээсээ ердөө 7 сая төгрөгийн хураамжийг аваа сууж байгаа нь зүуд нийцэхгүй гэдгийг холбооноос мэдгдлээ. 2-3 шонхор авна гэж ирээд том боинг буугаад юу ачиж байгааг нь мэдгэдэггүй маа. Баримтгүй учраас би ярьж болохгүй байна. Энийг нэг удаа сөхөөд би өөрөө сүхэд атсан шүү дээ. Идэлх шонхор шувууг хууль бусаар хил давуулж байгаа энэ асуудалтай холбогдуулан анчтын холбооноос өнгөрсөн хугацаанд хууль хяналтын байгууллага хийгээд салбар яамд удаа дараа хандаж үзжээ. Гэвч өнөөдрийн хүртэл асуудал шийдэгдэхгүй байгааг холбооноос тайлбарлалаа.